Хүүхдүүд байсан бол яг болно шүү дээ. Шал өөр 3 дугаар багийн бацаан над дээр dear. Тэгчтэй ер нь бол хэдүүлээ пост оруулсан байгаа шүү дээ. Тэгэхээр пост харъя. Тэгээд Тэгээд төслөнг оруулж ирье. Тэгээд яг харин туслан хийгээд идэвхтэй байлгаад яг оролцоо сайтай байлгаад тэрэн дээрээс чи Энэ нөгөө юу яасан байхгүй юу? Би ч мөнгөө хэмжсэн. Тэсэлтийн 40 мянгыг тэсэлтүүн 12 гэсэн байхгүй юу? Дураараа оруулаад ирсэн байх юм. Аа. Яаж мэдв вэ тий? Яаж мэдв вэ тий? Би нэг л залуу яваад байсан байхгүй өмнөх митинг дээр. Залуу юм уу? Тийм. Хоёр хүслэн байгаа гэсэн байхгүй юу? Би тийм ярихад хүслэн чи эмэгтэй гэж бодсон шүү дээ. Би эрэгтэй байсан юм уу гэд. Би нят. За хаашаа авчирсан аа? Энийг чи бүгдийг нь гэж өөрөө яасан юм уу? Тий, бүгдийг өөрөө ажилласан. Чи бүр айгүй. Чи бүр амар. Энэ амар бүр яг мэдээлэл өгч гоё болцтой гоё workshop юм байна гэсэн. Тий, бас байсан. Тийм, тэгээд бас тэр эдийг та GCC-ийн event дээр ирмээр байх юм бол GCC дээр нөгөө Тэрнээс ямар байдалтай. Энүүгээр гаж хүслээ харах. Яа. Бичиж шүү шүү. Дуу бичсэн шүү дээ. Аа. Үгүй I mean гаж хүсэл гэдэг нь том оны киног өөрөө бичих юм байна гэж. Би юу ч хэлсэн илүү буруудаж байна. Тий. Тэгж байна. Тий, паз бол нэр гişүн болж магадгүй. Магадгүй тий. Магадгүй. Намайг тэмцээ. Тэгээ чамайг анхнаасаа л тэмцэн ерөөсөө. Найз жоо газар зогсооч. Тэгээ нэг байсан уу. Тендер тендер Нэг тэ тендер зохиогч. Нэг аймагт нэг газар. Би гашаас хад. Ганц масктай гэсэн чинь. Тийм. Яг биеэр нь лүлгээ талтай л та. Энэ дээр. Энэ зам цэг арай том. Би яг нөгөө би сууц дээр яг өдөө наачаанд гарах яг миний хуваараа шаац. За, энэ ингээд саван гинэ. Хэсгийн саван. Бид хэд одоо дэлхийд задалж үзнэ. Нэг үнэртэй энэ гоё үнэртэй. Юм тараад байгаа яа. Нэг юм аваач. Oh my God. Энэ зүгээр нь дотроо савантай. Дотроо савантай гадуураа ингээд эсгийн ууттай юм шүү. Тийм болов уу? Зөв. Ямар гоё юм тий. Сонирхолтой Чи эсгээр гараа угаасан уу? Ийм л болт юм байна. Хар даа. Нэг бас. Чиний хэсгээр угаагүй юм шүү. Я. Хай гоё. Тэр нөгөө газар нөгөө бас харагдах уу? Аа. 6 кг гинэ. Энэ биш. Наа чи 26 зүгээр паунд юм байна. Эргүүлээд харуулах юм бол килограмм юм байна. 12. 12. За. За. Яа. Аа. Харин тийм биш. Амар амар. Нуруу татаа. Эхрийг өргөж. Хөл нь өргөлөө. Нэг, хоёр. Ноо ямар болохоор ерөөсөө. Тэгээд Одоогийн хэр их юм тий. Хоол юм vlog юм уу? Аа яа. Чи өөрийгөө тэгж харагдаж гэж байгаа. Фэйлсэн байсан шүү. Хоёр талтай За тэгээ. Окей. Болцсон уу? Болцсон уу? Харьцангуй өөр Бүс бүс. Манай хэрэг бол юм байна. Манай тал. Уг нь одоо ширээ татсан шүү дээ. Тийм бол шоколад. Тэгээд нь ер нь бол нэг юм хоёр том юм байгаад байгаа юм байна. Тэгээд нэг хоёр чиглэл байгаа шүү дээ. Нэг нь болохоор GCC хөтөлбөр гээд одоо 6 7 хоногоо дуусж байгаа. Тэгээд нөгөөх нь болохоор Eco School гээд байгаа тийм. Яа, тэгэхээр пазыг ингээд тэр их рүү хараад байсан байхгүй юу? Тэгсэн чинь пазыг миний хүн ямар сүртэй зэрэг гараад Чи угийн. байгууллагын ганцхан газрын зурагтай энэ авлаа. Тэгвэл эндээс нь болохоор ингээд Зориг сан, Wild Bee тэгээд ингээд мод ингээд зурчих байхгүй. Тэгээд энэ дээр манай ер нь гэртээ л юм гэхдээ. Тэгж байж туранхай байдаг шүү дээ. Ouch. Well said. Би юм бол гэж бодож байгаа шүү дээ. Тийм үү? Намайг санаа. Аа, наад чи зүгээр дотроо л гэж бодсон юм. Бусдын нөгөө уг нь бол пааз маз гоё хий гэж бодсон чинь амжаагүй. Дуртай дуртай хүн юм. Тэр зүгээр нөгөө Facebook group биш Instagram page дээр, Instagram хаяг дээр зүгээр нөгөө онц үсэж байгаа талын зургийг тавьж байгаа хажуу талд дуртай дуртай энийг Одоо сертификат Йоо харангуутаа доллар ихэхгүй бэлдэх юм аа. Нөгөө пост. Аа, цаашаа гэж юм. Тийм, хоёр аженда. Та нарт өчигдөр уур гэж. Аа. Гөө тий. Яг үнэндээ би ингэж энэ дээр пив байх юм болов уу гэж төсөөлсөн. Би ч гэсэн. Харин тэр пази пив ингээд аваад ирсэн байж байгаа юм болов уу гэж бодсон. Тэр чам халж яах уу дотроо. Энэ баг ингээд байж яаж болох юм. Энэ дээр бараг суугаад хэдүүлээ энэ дээр гоё юм үзээ. Нэг сакс авчих тээ. Би ч тэгээд би сонссон. Одоо Snickers гэж байсан. Snickers Bounty биш. Эсвэл зүгээр шоколад гэдэг жисэн. Тэр зүгээр шоколад байхгүй юм л даа. Тэрнээс тав юм юм уу? Зургаан юм. Нэг хоёр нэг өөртөө Аа, найзынхаа хийсэн киног үзээгүй. Титаник энэ гэдэг үү? Гү найз нь тэр кино хийдэггүй шүү дээ. Энэ тус шүү. Гоби дараа гэдэг нь capybara гэж юм шиг байна. Хэдэн шиг. Харагдсан гэдэг түүх. Чи болсон юм уу? Аа? Сая юу? Оо. Оо, алуу. Гашаач. Их сургуульд Энэ хүмүүс чи бүгдээрээс ингэж болчих алч чинь үү? Аа? Бүгдээрээс ингэж болцсон. Яа. Ихээс алсан. Миний Яа, ихээ бараг дотор нь ороод Яг уухгүй гэж бодсон. Би юу сайн. Oh, what the fuck? Яг хамаагүй юм байна. Бүгдээрээ хай гэрээ энэ шараа. Ой, гоо хийдэг үгүй яаж байгаа. Энэ ихтэй орж байгаа болов. Амьдралын гоё гоё. Зүгээр За. Cheers, cheers, cheers. Чи их сургуулиас олон жил хийж байгаа шүү дээ. Юу яагаад? Аа би. Би. Саяныхаа би чам руу явуулаа. За, who is most likely to take a week to reply on a text гэнэ. За. За 1 2 3. Э. Тэгээ маа бодож байх бол гинт ингэ Тэр чинь бүр амьдараа үзүүлсэн шүү дээ. За, who is most likely to ask for an advice but never take it гэнэ. Нэг, хоёр, гурав. Яг тэр Одоо хоёр. өмнөх удаа ингээл найз залуу хоёр хэр toxic байгааг ингээл бүгдээрээ ярилцаж ярьж байсан. Харсан хайртай. Тийм, би бодроо дээр За, би бас бодроо дээр бодлоо. Ерөөсөө бодроо байсан байлээ. Амар шум байхаа. Наа чинь усын ууланд нэг ихэд мөнгө угаан. Мөнгө угаасан баригдаад тэгээд. За, би Картад ороод тэгээ хүмүүсийг тавилаа. Надад бол нэг цомоо нэг тэ таргуу маргуугаа агнаад. Муу муу юм ингээд тэр нэг машин шалгалтай. Чи за би. Би нөгөө хоёртой адилхан байхгүй. Би тэр өөр өөр. Зүгээр л. За. Зүгээр цомоо гурван удаа асуусан. Тэгээд Хоёр алдсан байдаг. Цомоо гурван асуусан, би гурван үнсүүллээ. Өөр яг юм би юм хийж байгаа шиг асуусан. Энэ хоёр яг хөлөг. Энэ танил газар юм чи. Тэгээд өөр би нэг. Тэгээ бүр биш юм. Нөгөө талд. Энэ нэг юм Hawaiian биш. Чи наашаа. За, баруун. За. За.